1980 90 оны Монголын эстрадын тайзнаа нэгэн өвөрмөц дүр төрхтэй, өвөрмөц хоолойтой, өвөрмөц уран бүтээлтэй нэгэн дуучин гарч ирсэн нь. Дүү маань бас олон жил рок попын урлагт үндэтгэж өнөөдрийг хүртэл одоо уран бүтээлээ төрөвсөөр яваа. Тэгвэл 90 оныг бол одоо бас л бужигнуулж ирсэн л дуучдын нэг авьяаслаг манай Монголын бас л рок попын бас л нэг сайхан дуучны нэг дүү байгаа. Тэгээд дүүгөө хүндэтгэж явдаг. 1990 онд түүний дуулсан манай Доронтын цөөрийн хамтлагийн инх төвшингийн дуунууд бол үнэхээр 90 оны тэр хоёр нийгэм шилжижсэн тэр амьдрал баргар үед түүний дуу хоолой бол хүмүүст итгэл, сэтгэл, зүтгэл өгжсэн гэж хэлэхэд нэг одоо хэлцдэггүй байх гэж бодож байна. Хос залуус гэдэг аз жаргалтай гэдэг энэ дуугаараа жигүүрлэж маш олон жил одоо уран бүтээлээ хийж аваа. Үнэхээр хөдөлмөрч ингээ бааскаахта амжилт хүсье. Сайн байна уу бааскаа? За сайн. За тантай ингэж уулзах гэж. За Суйсаас юу гээд гарч ирж байлаа та? Суйстай тоглолтын бэлтгэлийг хийгээд. Тэгээд ирлээ. Энэ сургуулийг би 92 онд ороод 97 онд төгссөн. Дөрөв класс шанг төгссөн. Тэгээд 2003 онд бас магистр болсон байгаа. Тэгээд сургууль дээр өндөр ирсэндээ маш гоё байна. Баяртай байна. Багш удирдлагын дор таадаг төгссөн. Монгол улсын гавьч найдалмаа гэж. Тийм. Тэгээд сая болохоор та болохоор тоглолтынхаа бэлтгэлийг сургууль дээр хийчихээ гарч ирж байгаа юм байна шүү дээ. Тэр ирж дасгал өгсөн. Ямар гоё юм. Тийм, ер нь бол их гоё юм нь бол тэгээд дасгал гэдэг чинь яг нэг дулаач хүний хамгийн ханган шатны одоо нөгөө нэг бэлтгэлийн их усүрэлтэй. Тэгээд их гоё байлаа. Хөлс гарлаа, кайф авлаа. Маш их ирч хүчийг сургуулиас аваад тийм ээ тоглолтыг одоо маш цоглог гоё сайхан их байхаа гэж бодож байна. Мэдээж ойлгомжтой бас их ирч хүчийг үнэхээр авлаа. Өөр хийх үгстэй олдохгүй байна. Бид хоёр яг одоо Монголын ууган телевиз болох Монголын үндэсний радио олон нийтийн телевизийн гадаа ирчээ зогсож байна. Бааскаха яагаад энд хүрээд ирвэ? За энэ их учиртай л да. Ингээд миний амьдралын хүүхд тохион насны нэгэн сайхан дурсамжтай үе бол манай Монголын үндэсний телевизийн одоо телевизтэй холбоотой. Энэ 1979 онд хамгийн анхны одоо төмрийн чимэд орж гэж урлагийн авсгэлтэн хөгжмийн зохиолчийн хүний удирдлагын доор одоо ингээд хүүхдийн чуулга байгуулагдсан юм байгаа. Энэ чуулганы хамгийн анхны ууган гишүүн болж бас олон улсын тэмцээнд оролцож байсан. Мөн бид бүхний сансарын хэсэгч угтагчийн дуу, чихэртэй зайрмаг, зам маш олон тийм нэг гоё хүүхдийн уран сангууд байдаг. Тэгээд өндөр сэтгэл хөдлөлд үнэхээр миний бас л хүүхд тохион насны минь одоо гэрэлт ирээдүй энэ телевизтэй яг харахгүй хамаатай л да. Та болохоор мэдээж хэрэг сайхан улаан бичтэй өөрийнхөө амьдралын гараагаа бас холбосон байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр энэхүү улаан бичийн үргэлжлэл гэж юу н байгаа юм болоо одоо үеийн залуучууд ч юм уу тийм ээ? Бага. Энэ их гоё одоо үе үеэр нь ингэж одоо юу гэдэг 5 үеэрээ одоо ингээд сайхан хүүхдүүд дуулж байгаа. Тэгээ одоо миний одоо удахгүй болох тоглолтын дээр маань улаан бичийн маань 5 дахь хөөрхөн одоо мөксрэл ах шиг ярьж байгаа. Тэрний удирдлагын доор бид нар бас чихэртэй заримгаа хамт уулна. Одоо чихэртэй заримг гэдэг бол одоо бас манай хүүхд багшуудын бас их гоё дуулах дуртай нэг дуун л да. Тэгээ ингээд хамт судалгаагаа хүүхдүүдтэй ингээд дуулах болно. Мөн 2019 онд манай хүүхдийн удаан бочуулгын маань 40 жилийн одоо удахгүй болох гэж байна. Мэргэжлийн урлагийн байгууллагад 17 жил ажиллаж байхдаа мөн одоо та бүхэндээ одоо аялал маань үргэлжлэнэ. Манай цэнгэний урлаг болох
одоо донд дарахтай вариатаж чуулга гэд том айлын үүдийг татаж идүүгээ соёл урлагийн хэсэг сурж явах хугацаанд вариатаж чуулгад ажиллаж амьдарч явж ирсэн юм аа. Ингээд бүгдээрээ дараагийн аяллаа өргөжүүлж вариатаж чуулга руу явъя. За тэгэхээр басках термин одоо маш гоё газар хүрэлцэн ирсэн байна. Энэ бол мэдээж хэрэг дунд иргэн насныхны орох дуртай тийм ээ. За вариатагийн иргэн дурсууд руу хоёлаа хүрээд ирчихсэн байна. Тэгэхээр энэ дээр бас мэдээж хэрэг таны гайхалтай тийм дуунууд гайхалтай бас дурсамжууд энэ дотор байдаг гэж бодож байна. Тэгэхээр хоёлаа энд одоо бас өнгөрсөн дурсамжуудаас яриагаа эхлэе гэж бодож байна. За баярлалаа. За вариата иргэн дурсам гэж ярихаар 1989 онд анх манай Монголын хамгийн анхны цэнгэний урлаг гэж байгуулагдж ирсэн. Улаанбаатар хотын одоо захирагчийн одоо югаар тушаалаар Улаанбаатар хотын уянга эстрадуугийн вариата гэж болдог байгуулагдсан байгаа. Дарга нь Гүнсэнгийн данд гэж манай ер нь бас нэртэй мундаг одоо бас том төлөвлөлт хөндлөлтэй. Тэгээд энэ вариата гэдэг чинь одоо хамгийн гол нь зүрх урлагийн одоо зохицуулгыг харуулсан одоо юу гэдгийг одоо яг одоо бидний үеийнхэн одоо мэдж байгаа. Зүгээр донд үеийнхэн бол доод үеийнхэн бол одоо баг мэдэхгүй байх л да. Гэхдээ яг хаяа тийм цэнгэний тийм газар байдаг. Гэхдээ манай хамгийн анхны цэнгэний урлаг гэдгээр бол бас их гайхалтай одоо төгс хийж чадсан л да. Дондгоо бол. Тэгэхээр энэ болохоор дуутай, бүжигтэй, циркийн урлаг, хоршин мима драм, ер нь хоршин урлагийн бол эхлэлийг бол бас манай вариатагийн одоо хэсэг уран бүтээлчид бол одоо бас гаргаж ирсэн. Одоо хоршин урлагийн нэрт мастер Монгол улсын гавьччин хөрлөхөө бас манай вариата чуулгаас гарч ирсэн шүү дээ. Тийм. Ер нь бол энэ суурийн бол баг ер нь бол бас зэрэгсэл тавьж ирсэн юм сайхан байгууллага байна. Энэ тайзан дээрээ би одоо хүртэл амьдарч байна. Их гоё. Вариатагийн хамтлаганд бол одоо би соёл урлагийн сургууль байхтаач, оюутан багтааж дуулж ирсэн, төгсөөд дуулж ирсэн. Тэгэхээр энэ тайз бол миний ер нь бол хамгийн одоо супер тайз байдаг. Одоо ч гэсэн бас энэ тайзан дээрээ оройны одоо шүн одоо тий 10 ахс гээд одоо хүмүүс бомбож гисэн төм төжгөнсөн юм сайхан одоо ер нь хүмүүсээ татцсан байна л да. Айгүй сайхан одоо юу гэдгийг эвээ олдсон хүнээ цуглуулад яг л одоо бидний үеийн дунд иргэн насны усуудад энд яг л бидний дог сонсох гол ирдэг хамт ингээд бас нэг үдшиг бол бас өнгөрөөдөг. Тэгвэл нэг үдшиг өнгөрөөдөг гэдэгтэй гол нь юу гэдгийг би нэгээс 4 дуудаад буудаг л да. Тэгэхэд бол би ер нь бол хүн бол одоо өөрийнхөө одоо ажлынхаа одоо энэ сайхан одоо дууныхаа ирч хүчийг би шүнж гэсэн аваад орж идэг л та гэртээ. Тэгэхээр ер нь бол урлаг гэдэг энэ мундаг сайхан том айл бол надад бол маш их аз жаргал бэлгэлж ирсэн. Миний амьдралыг бол тэтгэж нэг юм байгаа юм л та. Тэгэхээр мэдээж баска хол харш гэдэг гайхалтай тийм ээ хамтлагийн нэрээр одоо овгилж явж идэг тийм ээ харш хамтлагийн дуучин гэж нэрийддэг. Тэгэхээр надад болохоор харш хамтлагийн анх яаж одоо бас хамтдаа нэгдэж тийм ээ хамтлаг байгуулсан бас надад айгүй сонирхолтой санагдаж байна. Тэгэхээр та хамгийн их одоо бас харш хэмээх тэрхүү хаалгыг татаад ороход тийм ээ ямар шалтгаан одоо байсан бол? За энэ ер нь бол би харшигаа бол байнга ярьдаг л да. Яг бол одоо хүн нэг авахтай байдаг шүү дээ. Одоо шинэ юу гэдгийг эцэг хэрэг авахдаг байхад бол одоо ер нь бол бас миний хамгийн ихний авах бол харшийн бааска гэсэн тийм одоо бас татгалтай явж байдаг. Тэгээ эндээс бас маш их баярлж байдаг. Ягаад гэвэл өнөөдөр миний хамт олон бол надтай одоо идүүгээ 34 жилд явж байна. Одоо удахгүй 30 жилийнхаа одоо 2019 онд тийм. Тэгэхэд хамтлаг яаж байгуулагддаг гэхээр бас энэ түүхэндээ одоо бас би дандаа ярьдаг гоё ярьдаг л да. Энэ хүүхдүүд бол яг л сэтгэл зүрхээрээ нийлсэн
урлагт хайртай ямар ч одоо юу гэдгийг одоо тийм эд материалын сонирхол байхгүй. Үнэхээр энэ урлаг гэдэг сайхан одоо айл руу оръё бүтээ гэсэн тийм сайхан зорилгоор нийлжсэн л да. Амьдралын түүхийн нэгэн түүхийг өгүүлэх нэгэн газар бол яхаа аргагүй энэ байшингийн түүхтэй холбоотой. Энэ газар бол Хэлийн цэргийн дуучин суулга 3 жил мэргэжлийн байгууллагад ажиллаж байсан. Мөн миний одоо өөрийн аваг болох харш амтлагийн маань одоо бас нэгэн хэсэг энэ байшинд өнгөрөөсөн. Энэ байшинд 1989 оноос барилгын цэргийн соёлын төв гэж байсан. Ингээд энэ соёлын төвийн зааланд хэдэн хэсэг залуучууд одоо сэтгэл санаагаа нийлүүлэн урам зоригтойгоор харш амтлагийн үндэс суурийг одоо байгуулсан юм аа. Одоогоос одоо 87 онд анх харшаасаа агшид байхаас өмнө одод гэж сандаг байсан. Манай Монголын одоо Австралийн бас нэгэн төлөөлөл болох соёл эднийг анхны үүсгэн байгуулагч нэг бол зундын зундар гэж нэг бол ярихгүй арга байхгүй. Мөн одоо хангал гэдэг ах нь байна. Оюун гэд миний бас хүүхд ах юм удаан хучуудахтай ер нь ингээд дандаа холбогдоод ингээд урахаараа холбогдоод энэ одоо холбоотой явж байгаа л да. Тэгээд энэ зундар гэдэг хүн бол биднийг ёстой хөлийн дөрөнд хүргэж өгсөн юм мандаг сайхан хүн байгаа байсан. Одоо тэгээд бид одоо яг барилгын цэргийн соёлын төвд харш гэж нэрээ харш амтлагийг байгуулсан. Энэ нэг л бас сэтгэл зүрхээр нийлсэн бас 5 залуу цэргийн алба авч ирсэн хэдэн найзууд маань нийлээд би бол өөрөө соёл бодлогын дунд сургууль байсан. Тэгээд өсөөд би тэршин соёлын ордонд орсон л доо. Тэгээд яг хоо юм нэлээд төг ярмаар маш удаа. Гэхдээ энийг бол зөвхөн хүний он цагийн тоолд гэдэг бол их гоё. Идүүгээ 30 жил гэдэг бол энэ урт хугацаа мөртлөө айгүй тийм ахархын юм шиг санагддаг л да. Тэгээд хийсэн бүтээсэн юмнаа харахаар их гоё омгшиж явдаг. Тэгэхээр би хамт олондоо үе үеийнхээ ахмадуудаа үе үеийнхээ дундынхаа өөрийнхөө дуусч болон дүүнийхээ бүрэж хийдэг. Энэ тогоонд орсон бол эргэж гарц байхгүй гэдгийг би өөрөө дандаа хэлдэг. Тэгээд энэ урдгаарч одоо мэдээж сургууль соёлын төгсөөд ингээд олон жил явцсан хүмүүсд одоо өндөр энэ хугацаамгүй гэж би боддог л доо. Харш гэж нэр бас маш гоё өвөрмөц. Тэгэхээр нэр бас яаж өгч ирсэн юм бэ? Барилгын цэргийн соёлын төв гэж энэ одоо нэртэй байсан. Энэ соёлын төвийн одоо барилга гэсэн энэ төвхийг өгүүлэн харшигдаг хамтлаг одоо байшин барилга сүндэрлэх гэсэн утгаар миний амьдралын одоо ихээхэн хугацааг өнгөрөөд туулсан харш амтлагийн маань төвх энэ байшингаас хийсэн юм аа. Хүрэл гэж нэг тийм хүн байсан. Тэр хүн маань одоо бидний за үргэлж одоо энэ хамтлаг маань байшин барилга шиг сүндэрлэж яваарай гэд харшигд өгсөн байгаа юм л да. Маш өвөрмөц байдлаар одоо юу гэхэд өгсөн юм шүү дээ тий. Хүмүүс бол энийг хар цагааны харшилт гэдэг гэж ойлгодог юм шиг байна. Тэгэхээр би өргөж хэлдэг энэ бол өнгөний харшилт биш байшин барилга сүндэрлэхийн гэдэг гэсэн. Тийм ахын бэлэгдэлтэй тийм ээ. Ахаа нэр юм тий. Яг өнөөгийн нийгэмд таны одоо амьдарч байсан юу гэдэг хамгийн анх одоо урлагт хөл тавьж байсан тэр цаг үе. За 80-аад оны сүүл 90-ад оны ихэнх гэсэн үг шүү дээ тий. Тэр он цаг үе. За одоо бол мэдээж эрэг 2018 он тийм ээ. Асар их бац одоо мэдээж эрэг ялгаа байгаа. Тэгэхээр энэхүү одоо юу гэдгийг ялгааг харахад танд одоо яг юу нь илүү одоо тийм ээ эмзэглэж тийм ээ. За одоо энэ л өста миний хуучны үед юм байсан юм да. Одоо яг ийм байвал сайхан юм да гэсэн эмзэглэж явдаг зүйл. Мэдээж эрэг нийгмийн асар их ялгаа байгаа шүү дээ энэ хоёр онд. Гэхдээ би ингэж боддог шүү дээ. Яагаад гэвэл хүмүүс ингээд айгүй юу гэдгиймдээ одоо тэрийг одоо би ихэд бол ингэж л боддгийн. Би яг одоо тэр урдын социализм үед юм байсан, одоо үед юм байсан гэдэг хүн нэг л аргаа олох хэрэгтэй. Жишээ юу гэдэг юм бэ? Багшин одоо барилгачин хүн, одоо янз янз жолооч хүн байна уу, дуучин хүн байна уу? Тэр он цагтайгаа уралдаж яваад одоо юу гэдгийг хийх бүтээх юм аа. Үнэхээр одоо юу гэдгийг бүр зорьсон задгандаа хүрдэг
тэрэндээ бүр итгэж яваад бүр ингээд хүсэл тэмүүлэлтэй байх юм бол болохгүй юм байхгүй. Хэзээ зовлон гардаггүй байхгүй. Заавал юмыг аргасан тавьж энэ болохгүй байна, энэ хийхгүй байна, энийг ингээд энэ нэг шалтгаан гараад байгаа л да. Түүнээс хүн болгоны амьдрал гэж. Би одоо яг энэ 2-300-ыг ингээд дамжаад амьдрахад бол надад хэцүү байсан үе бол одоо юу гэдгийг байсан. Гэхдээ тэрийг би бүр хэцүү болохын тулд амьдрахгүй шүү дээ. Тэрнийхээ төвсөн. Би өөрийнхөө одоо юу гэдгийг арга барил местэй алдахгүй тулд би өөрөө хөдөлмөрлөх хэрэгтэй, би өөрөө дуудах хэрэгтэй. Гэхдээ би өөрөө юу гэдгийг илүүтэй хүн амт мөдөр үзсаад янз янз юм тэгж гарч ирэхгүй. Угаасаа л хүн нэгэн л амьдрал дээр төлөвлөсөн, төлөвлөгөөтэй, зоригтой, бүтээлтэй амьдрах юм бол хүний амьдрал яг л гоё. Тэгэхээр нийгмийн одоо энэ юу гэдгийг таны тухайн үед дөнгөж гарч ирж ирсэн те 80-аад оны сүүл 90-ад оны ихэнх өнөөгийн яг одоо энэ байгаа цаг үе хоёр маань жоохон хөдөлмөрлөх асуудалтай. Асуудалтай залхуу байна, хүмүүс залхуу байна. Одоо дандаа ингээ ажил голдог болсон байна. Бүгд одоо юу гэдэг сайд дараа нар болох гээд байна. Тэ. Тэгээд одоо нэг худлаа диплом өгсөн мундаг улсууд тэгээд яг гараад ирэхээр байхгүй. Тэгээд ер нь залуучууд маань бидний үеийн ч гэдэг юм одоо бидний үеийн юм ихэр хүмүүс аяга ууралдаг юм билээ. Дээр үеийн ихээр та нарт тестиг чинь тийм байдаг гэдэггүй. Хуучнаар сэтгэгээд байна. Тэгэхээр тэгэхгүй. Тэр уусаар хүн урдаа өмнөө тавьсан зоригтой байж л хүн амжилтанд хүрнэ. Тэгэхээр та яг энэ ярьсан шигэ чанагдахтай тийм ээ. Мэдээж яриг урлаг бол маш хатуу диктатуртай байдаг. Шантрах үе зөндөл байсан ба хүнд хэцүү цаг үе зөндөл байсан баг. Тэгэхээр магадгүй та яг ярьсан шигэ хөдөлмөрсөн учраас яг одоо надтай ярилцаад энд сууж байгаа гэж бодож байна тийм. Би эзэн шантарддаг байсан. Яг бол энэ мэрэгчлээ дуртай байсан. Дуртай байсан. Би өөрөө хийж чаддаг болохоор биднес байдгүй байсан. Тэгээд дээрэс нь нөгөө маш олон мундаг одоо юу гэдгийг агуу том акулууд дээрээс нь мэрэгжлийн том багш нар зөвлөгөө өгдөг байсан. Тэгээд энэ чинь нэг суур өөрийнх нь байгаа яг нэг унган авьяасны дээрс нь дөрөөдөд онлын юм ороод ирэхээр хүн бол тэгээд төгс болдог байхгүй. Дуул гаргаа олчж байгаа. Тэгэхээр энэ бол надад хэзээ ч би яраа. За одоо энэ ари армаасыг яд дуулна. Би нэг чадахгүй хаа гэж би хэзээ ч өндөр тэгж шантардаггүй байсан. Яг соёлтод нөө мэдэндээ би одоо өндөр стратанд дурчин байгаад одоо юу гэдгийг соёл урлагаас дуурин класс ороход би ари армаас дуулдаг байсан. Том одоо юу гэдгийг зохиолуудыг би дуулдаг байсан. Манайхын мэднэ. Гэтэ би учиргүй амар мундаг дуулна гэж яахгүй өөрөөхөө одоо өөргөө чадлаараа дуулаад би сайн заваад явдаг байсан. Тийм. Та хоёр нөөрэ ямар жанрын дуу сонсдог юм бэ? Би дандаа уянгийн дуу сонсдог. Гэтэ миний өөрийн арга барил диско. Тэгэхээр яг бас ингэж юу яд юм бэ лээ. Одоо нэг стилүүдний солигддаг юм билээ л дээ. Жишээ нь би өөрөө диско дуулсан байж миний сонсох юм дандаа уянгийн. Тэгсэн бол төгөлдөр хоорын айз хийлийн айзнаас хайгуу дуртай. Та өөрөө гаднаас ч харахад айгүй тийм дүлгөөхөн, тийм даруухан, айгүй тийм айдуу намдуу штэ яг. Бас тэгж хийж болохгүй. Тий. Намдуу үедээ намдуу одоо намбалцах үедээ намбалцсан амар. Гэтэ би өөрөө хурдтай. Юмыг дандаа нэг суурин дээр нэг л хийн. Тэгээс игээс ажлыг эргэж бүсэх би хэлдэг хүүхдүүдээс шүү дээ. Та нар яагаад дандаа ажлыг 2 3 гэдэг юм бэ? Нэг хий. Нэг л удаа хий. Нэг удаа ингэж гарсан юм чинь амжилт авахгүй. Тэгвэл дахин нэг марчаал дахиад ингээд дахиад ингээд ер нь тэгээд тийм нөгөө дахин хийсэн чинь тийм бүтээлтгүй амжилтгүй байдаг аахгүй. Таны амьдрал дээр баримталтай зарчим уу? Яг зарчим баримталтай. Гарал энийг л хийн, энийг л би бүтээн гэсэн би гарал бар. Заавал гарна. Баасан дэрж гэдэг хүний жоохон хувийн амьдралаа өнгөцгөн өндийгөд харуул ямар вэ гэж бодож байна. Тэгэхээр та гэр бүлийнхэн талаар эхлээд сайхан танилцуулаач. За, ер нь бол тэгэл тэр болгон юу гэдэг юм бэ? Одоо сошиал ертөнцөөс тэр юм уу? Кризээр ихтэй зүгээр
зөвхөн баасан дээр чих гэдэг айлаар ороод гардаг байсан болохоос яг манай гэр бүлийн хүмүүс дийлэг гарч ирдэггүй байсан. Тийм. Тэгэхээр манай хүн бол садангоч гэртээ сайхан даруухан ухаалаг эмэгтэй байдаг. Тэгээд үнээр сайхан одоо юу тийм эмэгтэй хүний одоо ганц авах чанар бол өнөөдөр юу н бодоход хүн ухаалаг байгаач амьдралыг чиглүүлж чаддаг нь гол нь байгаа. Би өөрөө урлагийн одоо мэргэжтэй урлагийн цаг наргүй ажилладаг. Одоо аргэр одоо юу гэдгийг өөрөө амьдралыг зодиослж ирсэн үе зөндөө байсан л да. Тэр бүгдийг дэвшин гардаг, тэр бүгдийг ойлгодог. Урлаг гэдэг айлын одоо юу гэдгийг хатуу хөдөө хүнд зовлон ойлгодгийг бол манай хүн бол биеэрээ бол сайн мэддэг. Сайхан төшигтэй, хоёр сайхан одоо хүүгийн ээж тий 3 ачийн одоо сайхан эмээ дүүтэй чи эмээ хоёр авсан шүү дээ. Тэгээ би бол хаяа хайдаа бол бас гоё махтах үе гардыг. Яг бол бас тэр болгон өндөр зүгээр битээр гэртээс байна уу явж захтаа хайраа гэдэг дуудчихсан. Яг тэр болгон одоо юу гэдгийг байнгын одоо би сум тавтай хайртай гэж одоо яг одоо нас маач тийм өндөр гарсан болохоор гэж одоо тэгж хэлэх тоо цөөрсөн юм шиг байна. Гэтэ тэгж хэлэхгүй гэдэг мар хайргүй болчихсон шүү тийм ээ. Нэгэнтэй нийсэн бол одоо энэ амьдралыг одоо сайн муу сайхан муухай янз янзын байдлаас одоо юу гэдгийг дэвшээл гараад одоо хоёлаа энэ замыг туулаад одоо юу гэдгийг ингэж амьдрна гэсэн дээр тангарахтай л да гэдэг. Хантайгаа яг хэдэн жил танилж байгаа юм бэ? Анх яаж танилцсан? За одоо тэгээд хүмүүс бол янз янзын байдлаар танилцсан. Одоо юу гэдгийг анхны харцаар дурлсан, хайрлсан гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр би бол одоо яг үнэхээр юу гэдгийг хүмүүсийг тэсэндээ одоо юу гэдэг юм бэ те гоё одоо юу гэдэг юм тийм санаас гардаг юм л да. Нэг манай нэг одоо багшны залуу байдгийг. Тэгээд бид нэг хүний төсөөдөр очиж гэсэн багхгүй юу. Тэгээд одоо тэр тухайд одоо юу гэдэг юм бэ хашгинаад их дамар юу гэдгийг ихтэй хүн байхгүй гэж хэлдэггүй шүү дээ тий. Бол зүгээр жоохон тий. Тэгэхэд би тухайд бол бас л одоо юу гэдгийг олны танил авсан би өөрийгөө од мод шилдэггүй л дээ. Олны танил авсан мэдээж намайг тань. Тэгээд тэнд очих гэж бас айдын өргөхөж явсан юм шиг байна. Тэгээд дагаад явсан. Маш олон хүмүүс байсан л да. Тэгээд ер нь бол ингээд хүүхдүүдийг анзаараад хараад байхад янз янзын байдалтай хүмүүс байгаа шүү дээ. Одоо тэгээд хурдтай шүүхэн байх юм, тэгээд хурц шүүхэн байх юм, бас өнгөцсөн дийлсэн шүүхэн байх юм. Тэгээд янз янзын байдлаар байсан. Тэгээд ингээд хараад үзсэн чинь ерөөсөө тэр 12 3 хүн дотроос аюу даруухан тийм нэг дугай нэг хүн байсан. Нэг хүн томнууд мэдчихэж байна. Ямар даруухан эмэгтэй вэ гэж бодсон тийм л өөртөө л гарсан л та. Тэгээ би өөрөө болохоор нэлээд хөдөлгөөнтэй юм одоо нэг тэр хүний амьдралыг бол зогсуулт юм байна. Нэг нь хөдөлгөөнтэй байгаад нэг нь даруухан байхад амьдрал зогсоод юм байна л да. Хоёр дүрдсэн юм уу эсвэл хоёр номоо өөрөөсөө болдгоо юм байна. Тэгэхээр бурхан хүнийг бол яг өөрөөсөө хасах нэмэхээр тэгзүүлчихдээ юм байна л да. Тэгээд би одоо энэ ямар даруухан хүмүүс танилцаад нэрээ хэлээд тэгээд танилцаад хоёлаа уцмсаа авалцж яагаад тэгээд тэр шаваа тараад ясна тэр одоо манай ихний төсөөдөр байсан байлээ. Тэгээд төсөөдөр тараа ясан чинь би гараа явсан. Тэгээд манай найз чинь тэгээд би нэг хүүхэнтэй гараад явсан юм шиг байлээ. Тэгээд би за хайрч амраач гэдэг юм уу гэсэн бодолтой төрөөд тэгээд гараад ирсэн нөгөө нэг дараа хүүхэн одоо тодын аюу хүмүүсийн бэлэг байсан байлээ. Тэр бэлгийг л одоо ингээд одоо гартан багтахгүй ингээд аюу болон. Тэгээд танаа хаашаа ингээд манайх нэгдэр гараад манай хороод ч тэгээд одоо ханд айлцсан шүү дээ тэгээд хүргээд өчгөн өгч байл. За тэгээд тэгээд хөрч ивэл тэгээд хоёлаа за стайх байлаа гэдэг ингээд тэгээд тухай тэгээд өнгөрсөн. Тэгээд өнгөрөөд байж байгаа л уцмцаш одоо хоёлаа солилцож авна шүү дээ. Тэгээд танилцаад битэр ч одоо баг нэг 20 жил гарч очлоо шүү дээ. Удаан хэлсэн байна тийм. Тэгэхээр одоо өнөөдөр энэ хугацаа гэдэг бол богинохон ахархан
Тэгэхээр одоо үдсэн амьдралдаа одоо бие бинийг эзэж гомдох хэрэггүй. Бодж бол хайрын үгээр хэлэх хэрэгтэй. Хайрын үгээр дандаа бомбогдох хэрэгтэй тийм. Хүмүүс янз янзээр ярьдаг те амьдрал ч юм уу за юу гэдэг гэр бүл гэдэг зүйл хайр дээр тогтдог, төвчээр дээр тогтдог, итгэлцэл дээр тогтдог гэдэг өөр өөрсдийн бодлоор хэлдэг. Таны хувьд гэр бүл гэдэг зүйл за тэр дундаа амьдралаа юун дээр тогтдог гэж боддог юм бэ? Би итгэлцэл гэж боддог. Түүнээс л учиргүй амар хайртай байгаа л одоо юу гэдэг бие биендээ итгээд амьдрал бүх юм төгс болоод итгэхгүй амьдрал бол амьдрал дээр бол яг тийм зөвхөн биелээ олохгүй л те. Бие биендээ итгэх хэрэгтэй. Бие бинийгээ уучлах чадах хэрэгтэй. Буруу зөвийн одоо ялгаж салгах хэрэгтэй. Тийм л байна. Одоо тэгцмаа би өөрөө урдгийн хүн бол манай янз янзын хил ам, янз янзын юмд оросолт нь, янз янзын явган мовгон ярианд оросолт нь тэр болгоно би одоо намаа тгээ хэлсэн, би ингэ хэлсэн гэдэг эсвэл санаанаад яваад их юм бол би одоо өөрөө миний бие үлдэхгүй. Хоёрдугаар хажууд хань гэр үлдэн тийм янз янзын юм шоу сонсогдохоор бас ямар байх би мэдэхгүй шүү дээ. Тийм бас дээгүүл байна. Тэгэхээр урлагийн одоо буцаад хоёул яриалгаа оръё. Тоглолт удахгүй болох ч юм тийм ээ. Тийм тоглолт бол мэдээж одоо таны өөрийн тоглолт бие даасан тоглолт байгаа. Тэгэхээр нийт дээр ихэд нууц биш бол энэхүү тоглолтын дээр ойролцоогоор хэдэн дууд дуулахын хамгийн дөрөнд бол мэдээж хэрэг үзэгчтэй үстэд хэдэн дууд дуулах бол тийм ээ. За ямар сюрприз барих бол хамгийн их хүсдэг штэ ер нь бол үзэгчд. Энэ л угаасаа юм дээр Шторкон дээр зардаар явцсан байгаа. Шилдэг 25 дуу гэсэн байгаа. Тэгэхээр би өөрөө шилдэг 25 дуу дуулна. Дээрээс нь би бас нэгэн сургалт өгсөн одоо сонгодог бас нэг хамтарсан сюрприз одоо манай ангийн айгүй олон гавьтуудтай. Өөрийн бас гослоос нэлээд бас одоо ер нь бас мундаг одоо бас алтай хоолойтой эрдэнэ төвийн гавьтуудтай яг нэг огшин шав. Тэгээ нэг анги хоёлаа бас ингээд нэг бүтээл хийж байгаа. Мөн миний дуун дээр бас ажиллаж байгаа одоо чуулгын эрдэнэ цэгээ дуучин байгаа. Эрдэнэ цэгтэй хамт бас нэг гоё дуу дуулж байгаа. Мөн одоо ингээд сюрприз садад явах юм уу? Тэгэхээр одоо янз янзын байна. Тэгээд янз янзын бас гоё юунд орж ирнэ. Та над өмнө нь хоёлоо нэг ярилцлагаас хийжсэн тийм ээ. Тэгэхэд бол тоглолт 3 хэсэгтэй явагдана гэж байсан. Тэр бол хിവэрэ байгаа тийм ээ. Хിവэрэ. Маш сайхан одоо бас намайг одоо имжлээ тийм юу яах юм уу? Одоо яг нэг бараг нэг театрсан тоглолт гэж ойлгоод байгаа юм билээ. Тэгээ ер нь зохиолтой. Тэгээ би эцэс амьд дээр тоглолтын дээр би өөрөлттэй явдаг болохоос би зохиол бичиж үзээгүй. Тэгээд энэ жил яг энэ тоглолтод айгүй тийм өргөнц байгаа. Бүр зохиолтой байгаад бүр найруулга гаргаад ингээд ирсэн. Тэгээд би бас айгүй баярлж байгаа л да. Тэгээд би өөрийнхөө найруулагч продюсерыг нууж байгаа. Тийм. Би тэр хамгийн сүүлд одоо юу гэдэг нь тоглолтынхаа үр шимийг үзээд би өндөр ардамдаа 25 дууг яг ингээд газар дээр нь дуулнаа гэж амласныхаа. Тэгтээ дандаа гоё дунд ишгэлнэ. Тийм. Тэгэхээр би одоо өөрийнхөө продюсер одоо яг алдарт ажиллагаасаа би тоглолтын дараа задлаа л да. Тийм. Та чинь тоглолтоо хамгийн сүүлд 2000 хэд онд нэлээ 8 биш. 2008 онд биш ээ. 8 онд ч болохоор нөгөө Палас гэсэн хамгийн сүүлд би 14 онд 4 жилийн дараа хийж байгаа юм тийм. Тэгтээ яг нөгөө VIP жижиг тоглолтууд явж ирсэн. Яг одоо тайзных нь одоо ингэж гоё. Хизээ сонсогч фэнүүдтэй бас цомгоо гаргах гэж байна. Тэгэл хамсаа шамрал орно да. 18 онд оноос өмнө шинжлэлийн өмнө гарах гэдэг. Яг нөгөө нэг гоё CD дээр гарсан. Яг таны дуунууд багтж байгаа нөгөө хар шамтлагийн дуунууд багтна. Угаасаа л харшин дуунууд багтна. Удахгүй бол гарах юм байна гэдээ одоо хүлээж хадаад болох юм байна шүү дээ тий. Одоо яг асуудалгүй. Одоо тэгээд ажлыг уурсан сайхан тавил орно да. За тэгэхээр ямар ч байсан асар том тоглолтын гэдэг бол мэдээж хэрэг асар том ажил тийм ээ. Тэгэхээр энэ тоглолтын ард амжилттай гараарай. Та таныг болон хар шамтлагийг сонсох дуртай маш олон
Монголын арт түмнүүд байгаа. Тэгэхээр мэдээж хуучны дуунуудыг сонсож сэтгэл зүрхээ хөглөх маш олон арт түмэн байгаа учраас таны тоглоом тэгэхээр гоё ялна гэдэгт миний хувьд бол маш Баярлалаа. Би өөрөөсөө итгэлтэй байгаа. Би угаасаа 25 дуг бол зүгээр яг огорж байгаа юм шиг би өөрөө яг үнэхээр хийн гэсэн тийм зорилгондоо хүрнэ гэж бодож байна тийм. За тэгээд ямар ч гэсэн удахгүй болох тоглолтод нь амжилт хүсье. Монголын урлагт бас өөр олон сайхан дуунуудаар Монголын арт түмний зүрх сэтгэлийг эзэмдэж хөгөлж ишүүлж яваарай гэж танд хүсэж байна. За. Тэртээ 30 жилийн өмнө Монголын рок pop ертөнцид цахиур хаглан хүч төрөн орж ирсэн нэгэн хамтлаг бол харш химэх хамтлаг байсан. Тухайн үедээ үеийн залуусын зүрхийг бөлөглүүлж өвгтийн харцыг мөн хайрыг татсан энэ хамтлаг олон сайхан алдартнуудыг урлагийн тэнгэрт одуулан гялалзуулсан. Түмэн олондоо харшийн бааска хэмээн авгаалагдах болсон энэхүү төрмөл авьяастан Монголд цөөхөн байх Тёнор холоотой гэдгээрээ одоо ч ялгардаг. Хүн бүрийн зүрхэнд хүрсэн хос залуус талын шар цэцэг зэрэг гайхалтай уран бүтээлүүдээрээ Монголын урлагийн ертөнцид өөрийгөө дархалж чадсан нэгэн билээ. Түүний урлагт 30 жил үнэнч зүтгэсний хамгийн том шагнал нь энэ гэлтэй. Түүний дуулж амьлуулсан олон сайхан дуунуудыг Монгол зон олон гэр аяараа мэднэ. Урлаг гэдэг өөрөө хүнийг соёлтой боловсон байдалд сургасан байдаг. Урлагаар хүмүүжиж, урлагаар амьсгалсан түүний 30 жил төгс төгөлдөр байсан. Гэхдээ юм бүхэн сайхан байхгүй. Цаар бараан зүлж амьдралд тулгарна. Гэхдээ урлаг химээх агуу ертөнцийн буян хишиг бааскагийн төрмөл авьяас бэлэг хичээл зүтгэлийг дутуу үнэлээгүй юм. Баг улчраасаа аж ахуйч нямбай нэгэн байсан түүний амьдрал дандаа алтан думбож мөнгөнд ороогдож байгаагүй. Олон хүүхэдтэй айлд хүү болон мэндэлсэн тэрээр бусад хүүхдийн адил хүмүүжиж өссөн нэгэн. Ах эгч нартайгаа найртай сайхан байж үе тэнгийн хүүгүүдийн адилаар тоглохдоо тоглож, шоглохдоо шоглож өссөн эгэл жирийн нэгэн билээ. Гэхдээ л бяцхан бааскагийн зүрхэнд уянгыг шиг үргэлжил байсан. Амандаа дуу аялаж, банзан гитар цохих дуртай хүүгүүнийг урлаг өөртөө уусхан шингээж хувь тавиланг нь холбосон гэлтэй. Тэрээр гэр бүлийнхээ цорын ганц урлагийн авьяастан биш. Түүний төрсөн эгч Пүрүма Монгол хүн бүрийн зүрх сэтгэлд сор болон үлдсэн би чамд хайртайгийн үрлээ гэхээр та гайхаж магадгүй. Хүүн рок pop ертөнцид цахиур хаглаж охин нь кино ертөнцийн ориглыг эзэгнэж явсан болохоор энэ айл бахархал дүүрэн баян айл байсан нь дамжиггүй. Урлагийн хүн гэхээр аав гом гихтэй альва буруу зүйлд ороогдомтгой байдаг гэж бодвол хамгийн том эндүрэл. Хэдий эгэл даруухан харагдавч өөрийн хүч хөдөлмөрөөрөө босгосон амьдралдаа сэтгэл хангалуун байдаг. Түүний хүндлэх хүн дэндүү олон. Үр хүүхэд ах トゥ хань ижлээ хүний дайтай авч явах гэж эглээс эгэл хэрнээ энгүүн их хайр нөмөр нөөлгийг тэдэндээ өгсөн гавьяатан. Түүний дуулсан дууны ихэнх хэсгийг хайр эзэлдэг. Тэгвэл хайрын элчийг жиргэн сэрээгч тэрээр амьдралынхаа цор ганц хайрыг олоод насан туршдаа хамтдаа амьдарч байгаа. Гэхдээ жаргалын элчинд атаархсан бяцхан сүүдэр тэдний амьдралд буусан нь эрүүл мэндийн асуудал байлаа. Амин хайрт гэргийг нь хүндхэн өвчин ороосон юм. Гэхдээ тэд ялагдаагүй. Алхам тутамдаа агуу хайраа хөргөлгүй хамтдаа байж хорвоогийн хатууг хамтдаа баран одоо ч цугтаа жаргал дүүрэн байгаа. Айл гэрийн ноён нуруу амьдрал жаргалын тулгуур болж ард түмнээ дуу хуураар милаасан харшийн бааскаг урлагийн тэнгэр янжин лам бурхан үргэлж ивэж байх болтугай. Хийсэн бүтээсэн хүний зүтгэлийг авьяасыг урамшуулж хийж бүтээх зүйлд нь түлхэц болж төр засаг түүнийг үнэлэх болтугай.